Улсын нийслэл Улаанбаатараас ярьж байна. Баянгол дүүрэгч нь анх Октябрийн район гэдэг нэртэй байсан. Тэр байлаа. Восемь средних школ на 7730 учащихся. Улс орны хөгжлийн дараа нийт болон нийт ажилтны шинэ хуучин бага зэргийн бичиг дэлхийн хоёр гарган авна гэдэг. Төмөр замын зүрх цохилж Монголын хөгжлийн хөдөлгүүр болсон газар. Гандан хийдийн хонх цуурайтаж сүсэг бишрэлийн гэрэл асдаг ариун нутаг. Монголын үндэсний олон нийтийн телевизээр дамжин Монголын дуу хоолой ард түмэнд хүрч Өргөө кино театрт мөрөөдөл дэлгэцнэн амилдаг. Хуучны есөн давхар өнгөрсөн ийм гэрч Оросуудын барьсан түүхийн хөшөө мэт сүндэрлэн. Октябрийн район нэрээр түүхэнд тэмдэглэгдэж өнөөдөр Баянголын бахархал болон гэрэлтэнэ. Өчигдрийн мөрөөдөл, өнөөдрийн бодит байдал, өнөөдрийн хөдөлмөр, маргаашийн гэрэлт ирээдүй. Баянгол түүхийн мөр, Баянгол ирээдүйн гэрэл, Баянгол 60 жил хамтдаа. Баянгол дүүрэг 60 жил.